Сигурдын дараа ирэх юм биш үү те. Сигурдын гişин бим цогт ачаа нууч Баттүмөр, Бат Эрдэнэ, Булган Дуяа, Гомболт, Доржанд, Мөнхбат, Оюун Чимэг, Гондор, Мөчэн зэрэг нарын гişүүд 2021 оны 7-р сарын 2-ны өдөр Улсын Хурал өргөн мэдүүлсэн хөдөлгөөний бодлого төлөв төвийн удирдлагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болно. Монгол Улсын засгийн газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх эксх асуудлын эдийн засгийн байнгын ороо 2021 оны 7-р сарын 7-ны өдрийн оролдоноор хэлэлцлээ. Хууль санаачлал хөгжлийн бодлого төлөв төвийн удирдлагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл Монгол Улсын урт богино дунд хугацааны төлөвлөлтийн баримт бичгийн төсөл бол сургалт үйл ажиллагааг ойлгомжтой болох түүнчлэн урт дунд богино хугацааны төлөвлөлтийн баримт бичгийг боловсруулах тавигдах шаардлага зарчмыг сайжруулах талаар зохицуултыг тусгасан бөгөөд төслийн хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслөөр хөгжлийн бодлого боловсруулах төлөвлөлт хэрэгжүүлэх үйл ажиллагааны төрийн бодлогын харилцан уялдааг хангах салбар дундын болон орон нутгийн бодлогыг хариуцсан төрийн захиргааны төв байгуулах асуудлыг тусгажээ. Байнгын хорооны урлагаар төсөл хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн даваа сурна. Улсын хурл засгийн газрын бодлого нь засгийн газрын бодлого төлөвлөлтийн баримт бичгийн хэрэгжлийн шатанд ёс зүйтэй байх. Мэргэжлийн болон сургалтын чиглэлээр ажиллах боловсон хүчний чадвархийг бэхжүүлэх. Улсын хурлын гишүүн цөөн зориг засгийн газрын тухай хууль өөрчлөлт оруулах хуулийг өргөн хүрээнд авч үзэх. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулгын дэргэдээ судалгааны байгууллагата байх талаар асуулт асууж санал хэлж хариулт авсан болно. Байнгын хорооны урлаанд орсон гишүүдийн олон хэдийн хуулийн төслийг үйл баримтлалын хүрээнд хэлэлцхийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн урлаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ хөгжлийн бодлого төлөвлөлтийн удирдлагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг хэлэлцсэн хэлэлцэх талаас эдийн засгийн байгууллагын хорооны санал төгөлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.